Тэгэл нэг Амар Баясгалан хаан, Оюун Эрдэнэ хаан, Зандан Шатар хаан, Хөрөлсөх хаан, ард түмэн талах горддоггүй. Талах хүсдэггүй, цус хүсдэг. Одоо энэ хүн бол өөрөө бас нэг л эд анги. Бид өөрөө өөрийнхөө хөл рүүгээ, гар руугаа буудаж байгаа мэт ийм нэг л системийн улсууд шүү дээ. Энэ хүмүүсийн хэрэг шаардлагатай бол хэрэг болдог. Шаардлагагүй бол хэрэг болохгүй. Юу гэж нямд орж байгаа миний талд үйлчилж. Тийм би дээрээс нь увс биш шүү дээ жагаад. Ингэшин Одоо болох яг ингээд зорилго та байсан. хоёр шиг хүмүүс хардаад унж байгаа үстэй. Бүтэнтэй л зөрчилдсөн шүү. Тэр цус улсуудыг та нар яг алийг буутах вэ? Би яг баривчлаад авчирдаг надад эрх нь байсан бол би дөрвөлнгийн аваад ир. Насанд хүрэгчдийн нэвтрүүлэг байна да. Миний хувьд танах бол дандаа том том Нэг асуулт ам дээр гарч ирээ цааш нь залгиж чаддаггүй. Эхнэрийн гомдол тайлагдсан нэрээ. Гомдлог байх юм Батэр чи. Бид хоёр нөө Хувийн амьдралын асуудал байсан. Нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч Эхлэл Group, Powered by People. Найз чинь одоо тэр танаа дүүнер чи ингэрээ өмөрөө Альныхын салд ороогүй. Энэ хүнийг өнөөдөр ямарваа нэгэн хариуцлага шийтгэлгүй өнгөрөөвөл энэ намын цааш цаашдаа хувь заяанд бол их сөргөөр нөлөөлөх баг. Сонгуульд ямар дүрээр улс төр үйл явдал орох гэж байгаа. Итгэл найдвар хамгийн сүүлд өгдөг юм гэсэн шүү дээ.